За сайн бай цанаа та бүнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нийтийн дуу энэ жил группээс сөхөн болж 70 90 оны дуу хэн сайн болох тэмцээнд Архангай аймгийн Цэнгэр сумаас Эрдэнэдалай миний би чамаг төрн эргэлт нэмэх урам телээр оролж байна. Та бүнд шинэ жил шинэ оны гас асуу мэндийг өөдөд нөргөн төвшүүлье. Amen.